Чавхын шударгаар шуурхай өрнөрөөс оргиц мэдээлэл хөтлөж байна. Яагаад одоо файл үхэн миний хоол шоудлыг хөвлөх ажлыг бол хийж байгаа. Орчны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээр айдаг хүнд бол хөвч байна гэдэг. Орон мэд үзэгчтэй чухлыг шударгаар шуурхай өргөн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийндээ эхэлж байна. Та бүхэн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу. Гэр хорооллын айл өрхүүдийн галгаатай зэрэгцэн утаа агаарын бохирдол илт нүдэнд харагдаж амьсгалагдаж өглөө оройд хоолоо хорсуулах шахам нэмэгцээр байгаа. Утаатай холбоотой бэлтгэсэн мэдээллийг хүлээн авна уу. Яг одоо өглөөний 11 цаг болсон байна. Тэгэхээр Эрдэнэ хотод цаг агаарын температур бол хасах 9 градус. За гэвч одоо хотын хэмжээнд одоо маш их утаатай ийм дүр зураг бол ажиглагдж байна. Тэгэхээр жилээс жилд утааг бууруулах арга хэмжээгээ олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж одоо мөн олон их хэмжээний хөрөнгө оруулалтаар одоо шат дараалсан арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг ч гэсэн жилээс жилд утаа бол нэмэгцээр байна. Утаа буурахгүй байгаа юм аа. Тэгэхээр утаанд маш одоо доривтой арга хэмжээ авах цаг нь иржээ гэдгийг бол хэлмээр байгаа юм аа. Гэр хорооллын айл өрхүүд бол одоо ялангуяа хэдийгээр ус эхлээгүй за цаг агаар хит хүүтрээгүй байгаа ч гэсэн галлагаанд орчихсон. За ердийн галлагаанд байсан ч гэсэн утаа ямар хэмжээнд байгааг та бүхэн харж байна. Тэгэхээр яг энэ тал дээр ямар арга хэмжээ авч байгаа юм бэ? Зүгээр нэг мөнгө угаах биш. За мөн зүгээр нэг төсөл хөтөлбөр арга хэмжээнүүдийг аваад одоо зогсохгүй. Ер нь яг энэ тал дээр нүдэнд харагдахаар юм бодтой арга хэмжээ авах цаг нь болсон байна гэдгийг бид бас мэдээгээр хүрэх болно. За утаа яагаад гэвэл хүний эрүүл мэндэд хэрхэн нөлөөлдөг вэ? Улаанбаатар хотод өнөөдөр утаанаас олоод одоо оргийн гаж хөгжил зүрх судасны өвчнүүд гэдээ маш олон төрлийн өвчин эмгийн суур болж байгаа. Өнөөдөр байдлаар агаардах том ширхэгт тоосон цэрин хэмжээ стандартаас давсан буюу нэг дахин өндөр байгаа юм. Үүний шалтгаан нөхцөл гэр хорооллын айл өрхийн галлагаа, автомашины түлш шаталт, үйлдвэрийн 70 зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалж байгаа юм а. Баян өндөр сумын хэмжээнд 17,000 гаруй гэр хорооллын өрх байдаг. За хүн амын шилжилтийн хөдөлгөөнөр нэмэгдэж буурахч жил бүр нийт Эрдэнэ хотын хэмжээнд тулгамцсан асуудал нь утаа агаарын бохирдол байсаар байна. Энэ нь та бидний эрүүл мэндэд занл хийсэр байгаа. Магадгүй үрдүнгэн бид эрүүл мэндээрээ хохирч хүртээд эхэлчихсэн жиж болох юм. За учир нь манай аймгийн хавдар зүрх судасны өвчлөл улсын хэмжээнд өндөр байгаа юм аа. За том ширхлэгт тоосны хэмжээ болохоор 0110 буюу өнөө өглөөний байдлаар болохоор стандартаас нэг дахин давсан байгаа. Хөхөрлөгийн хувьд болохоор 0.53 буюу хотын хувьд болохоор 0.53 буюу стандартаас давааг байгаа. Хороолол орчин болохоор 0.93 буюу бас стандартаас давааг байгаа. Азатын давхар эслэх хувьд болохоор хотын хувь орчин болохоор 0.93 стандартаас мөн давааггүй. Хороолол орчин болохоор 0.22 бас мөн стандартаас давааггүй байна. Юу өглөө оройд маш их утаатай байгаа байна шүү дээ. Энэ яг хэвийн стандарт хэмжээнд байна уу? Хөхөрлөг хий азотын давхар эслэх хувьд болохоор стандартаас даваагүй байгаа. Том ширхлэх тоосны хувьд болохоор стандартаас нэг дахин буюу хоёр дахин нэгээс хоёр дахин бол давсан байх үзүүлэлттэй байгаа. Том ширхлэх тоосон зэрэг гэдэг маань болохоор PM10 буюу энэ юунд болохоор PM2.5 гээд бүх үзүүлэлтүүд нь маань хөхөрлөг хий азотын давхар эслэх маань бүх үзүүлэлт маань ороод явчихдаг байхгүй. Ерөнхийдөө ингээд нөө тоосны агуулмжийг бүгднгийн багтаасан юм үзүүлэлт байгаа. Одоо тэгээд азотын давхар эсэл маань болохоор жилийн жилд харьцангуй бага багаар ерөнхийдөө стандартаас даваагүй мөртлөө бага багаар ихсэж байгаа. Энэ маань болохоор нөгөө автомашин ихсэж байгаа. Тэгээ жилийн жилд ер нь автомашин ихсэж байгаатай болохоор харьцангуй холбоотой. За Орхан аймагт бол ерөнхийдөө агарын бохирдлын хэмжилтүүдийг үүсгэх том ширхэг тоосон зэрэг болон азотын давхар эслэх агуулмж бол өндөр үежээдэг. За том ширхэглэт тоосон зэрэг бол 16 оноос эхэлж хэмжиж эхэлсэн байгаа. Тэрнээс өмнө бол дарын ширхэг тоосон зэрэг хэмжиж байсан. За энэ нь болохоор ерөнхийдөө цөлжилттэй холбоотой ногоон байгууламж багтай мөн одоо манай уул урхаатай холбоотой байждаг. За энэ нь эрүүл мэндэд ямар нөлөөтэй байдаг юм бэ гэхээр хамгийн ихэнд бол уушнигний одоо архаг бүгдлэлт өвчин, астам, харшлыг бол эхэлж хамгийн түрүүнд үүсдэг. Мөн улмаар цайшлалт бол зүрх судасны системд нөлөөснөр даралт ихсэх, одоо зүрх судасны системийн гаралтай нас баралт ихсэх юм эрүүл мэндэд бол тийм нөлөөтэй байж байгаа.
Тиймээс одоо л анхаарч доривтой нүдэнд үзэгдэж баригдах ажил хийх шаардлагатай байна. Манай аймгийн байгаль орчинг бодлохоор зохицуулах байгаль орчин аялал жуулчлалын газар нь за энэ чиглэлд олон ажил хийсээр байгаа ч бодтой үр дүн гарахгүй байна гэсэн юм. Энэ оны тухайд өнгөрсөн жил 48 айлд цахилгаан халаагаар туршилтаар тавьсны үр дүн эерэг гэж үзэн за яамандаа утаг бууруулах төсөл боловсруулан өгч дэмжигдснээр 200 гаруй сая төгрөгийн санхүүжилт авч чадсан гинэ. За үүндээ гэр хорооллын цахилгаан эрчим хүчний боломжтой гих багуудаас нийт 1000 өрхөд цахилгаан халаагаур хөнгөлөлттэй үнээр олох юм. А ер нь гэхдээ халаагаурыг бид нэр гэр хорооллын айл өрхөдөд олгоход нэг талаас бид нэр агарын бохирдлыг бууруулах юм чиглэл хийж байгаа боловч нөгөө талаас бас иргэдийн ая тухтай амьдрах тийм ээ. А одоо нэг ерөн цахилгаан халаалтыг нэвтрүүлэхэд бол улсаас бол нэлээд бодлого төлөхөө барьж ажиллаж байгаа л да. Энэ шөнийн хэрэглээг Улаанбаатарын хэмжээнд бол тэгэлж байна. Манай орон нутгаараа бол 50% хөнгөлж байгаа. За яг айл өрхүүдэд 100% цахилгаан халаалтаар ингээд ажиллаад ирэх юм бол агарын бохирдлт бол тэр хэмжээгээр буурна. Энэ бол маш үр дүнтэй арга. Гэхдээ Орхон аймгийн хэмжээнд бол юу 100% цахилгаан халаалтаар хангачих гэхэр зэрэг нөгөө цахилгаан хангамжийн нөгөө их ус өрх хүчин чадал хүрэлцэхгүй ийм зүрхтэй албас байгаад байгаа. Гэвч бодтойгоор утаа буурах уу? 1000 өрхөөр зогсохгүй бүтэн гэр хорооллын хэмжээнд нь шийдвэрлэх шаардлагатай ч эрчим хүч нь хүрэлцэхгүй. Эрдэнэ болгоны цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчөд компаниас хийж байгаа өргөтгөлийг харсаар дахиад л дараа жилиг ухтах болох нэ. За тиймээс судалгаа шинжилгээндээр үндслэн бодтойгоор утааг агарын бохирдлыг бууруулах бодлого гаргаж нийтээрээ дэмжих хотынхон хүн амын ирээдүйн баталгааг бий болгох шаардлагатай байна. Сүүлийн үед хотын төвд хүртэл бөмбөнөрөө сүлжилтэн явах золбин ноход ихсэг болсон. Үүнтэй холбоотойгоор аймгийн хот өгчүүлэх газар хэрхэн ажиллаж байгаа талаар тодорхойллоо. Хаан сайгүй урдуур хоогор бөмбөнөрөө сүлжилтэн явах золбин ноходыг яах вэ гэсэн асуудал олон хүнд тулгамдаж байна. Манай телевизийн иргэдийн эндэр шууд нэвтрүүлэгт гэр хорооллолт золбин нохоо их явж хүн рүү дайрч хүүхэд багчууд битгий хэл томчууд явхад ч хүндрэлтэй байна гэсэн сануудыг хэд хэдэн удаа ирж байсан. Тэгвэл сүүлийн үед хотын төвд хүртэл бөмбөнөрөө сүргэлэн явах золбин ноходын тоо нимигдэх болсон. Манай аймаг жил бүр золбин нохоо муур устгалын ажлыг хийдэг. Гэтэл сүүлийн үед золбин ноход ихсээд байхад хариуцсан байгууллага нь юу хийгээд байгаа юм бэ гэх иргэдч цөөнгүй байгаа юм. Хариуцсан байгууллага нь яагаад арга хэмжээ авахгүй байна вэ гэх иргэдч цөөнгүй байгаа юм. Энэ асуудалтай холбоотойгоор хот төгчүүлэх газрын мэрэгжилтнээс тодрууллаа. Нохоо муур устгал уу явагдаж байгаа. Ерөөсөө өдөр тутамдаа байнга л явж байна. А бид багуудын ажлын албанаас захиалга хүсэл төгснөө дагуу нохоог л ерөөсөө өдөрт 50 сумтай одоо уламжлалт даргаараа устгах тийм юугаар л явж байгаа. Ерөөсөө багуудын ажлын алба хэдүүд манад албан хүсэл төгнө. Маргааш нөгөөдөр бид нар тэр дорнд явуулаад нэг багт өдөрт одоо өдөржинд явж гээ гэсэн үг шүү дээ. Юу н багууд бол байнгын захад өгч байгаа. Бид нар бол ер нь тасардгүй явуулж байгаа шүү дээ. Нохоо муу, нохоо устдахтыг бол. Одоо өнгөрсөн өчигдөр, уржигдөр ихтүүдээр баян цагаан багт 2 өдөр явууллаа шүү дээ. Тэгтэл 30 нохоо, 2 дахь өдөр нь 24 нохоо гэж устгаад багийн ажлын алба өөрсдөө бид нарт албан мэдээд өгч байгаа шүү дээ. Устгаж өгнө үү гэд. А дараа нь 40 нохоо устгахаа гэдэг бас мэдээлэл манайд албан бичгээр өгдөг. Ерөөсөн нохоо устгал байнга явж байгаа гэсэн үг. Тасардгүй байна. Бид нэр багийн ажлын албатай хамтж ийж багийн ажлаараа явахгүй бид нэр яг иргэн иргэний араас ингээд хөөгөөд ийнгүй бид нэр ажлын бүтэмж байхгүй болчиход байгаа. Одоо тэнд баян цагаанд нэг нохоо гэдэг, говьд нэг нохоо гэдэг. Хэрвээ баян цагаан багт нохоо устгахууд яа гэд багтаа хандх юм бол бид нэр үр багт нь тэр өдөржин багийнх нь ажлын албатай хамтраад цуг явж байгаа шүү дээ багийнхан чинь. Тэгээд цуг яваад устгал хийгээд жүрдүнтэй л яваад байгаа нохоо. Манай аймаг 4 жилийн өмнө золбин нохоо муурыг цөөрүүлэх бодлогын хүрээнд нохоо муурны үржлийг нис цаслын аргаар саатуулах төслийг хэрэгжүүлэн аймгийн хэмжээнд золбин муур нохоонд спрей хийж байсан. Энэхүү ажил нь улсын хэмжээнд сайн туршлага болж аймаг орон нутгийнхаа нэрийг сайнаар гаргаж байсан бол 2016 оноос золбин нохоо муурыг худалдан авч унтуулах аргыг хэрэглэж байсан юм. Тэгвэл энэ жилийн хувьд одоогийн байдлаар 3148 нохоо 126 муурыг буудан устгажээ. Манай телевизийн иргэдийн эндэр шууд нэвтрүүлэгт гэрэлтүүлэгтэй холбоотой санал хүсэлтүүд тасрахгүй ирсээр байдаг.
Тэгвэл Эрдэнэ тус тулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит хувьцаат компани энэ талаар шаардлагатай засвар үйлчилгээг явуулан ажиллаж байгаа бөгөөд цагаан чулууд багаас бусад багийн гэрэлтүүлгийн ажил энэ ондоо багтаад дуусах гин. Сүүлийн үед иргэдийн дунд халаалт, гэрэлтүүлэг нийтийн дэвэртэй холбоотой асуудлууд ихээр тулгамдж байгаа. Манай телевизийн иргэдийн энэ төр шууд нэвтрүүлэгтч эдгээртэй холбоотой санал хүсэлтүүд ихээр ирдэг. Тэгвэл гэрэлтүүлэгтэй холбоотойгоор Эрдэнэ тус тулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит хувьцаат компаниас 3 ээлжээр ажиллаж байгаа. Одоогоор цагаан чулууд говьл багуудын гэрэлтүүлгийн асуудал хүндрэлтэй байна гэлээ. За, гэрэлтүүлгийн засвар үйлчилгээ одоогоор Эрдэнэ баг, Динж баг, Булаг, Баян Булаг, Наран багууд төр ерөнхийдөө дууссан байгаа. Говьл багийн гэр хорооллын хэсэг үлдсэн. Тэрэн дээр нэг гэрэлтүүлгийн засвар өгч байгаа. Уртын гол тэр мөн Баян зам хэсэгэнд дууссан. Баян талын талдаа ороод ингээ цаана даваат яргууд их залуу шанд гэсэн төрөн баг үлдэж байгаа. А манайх болохоор энерги компани цагаанчлууд баг зэрэг энерги компани санал өгсөн. Материалын нийлүүлээ. Манайх гэрэлтүүлгийн нас аяа тий. Цэлбэг материал хэрэгслийн нийлүүлжүүл мага тантай хамтраад гэрэлтүүлгийн цэн хувас хамтарч саяа гэсэн чиглэл өгсөн боловч тухайн компани одоо материал нийлүүлнэ гэж нэг сард бидэнд төхөлдөж протокол хөтлсөн байгаа. А тэрнээсээ хойш одоо юм бэлэрэгж холбогдоогүй. Мөн цагаан чулуут багт 312 гэрэлтүүлэг хийгдснээс одоогийн байдлаар талаас илүү буюу 162 гэрэлтүүлэг асахгүй байгаа юм байна. Энэ багийн хувьд гэрэлтүүлгийн ажлыг хийж гүйцэтгсэн компани 2015 оноос хойш ажлаа хүлээлгэж өгөхгүй байсаар энэ оны 1-р сард Эрдэнэ ус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит хувьцаат компанид хүлээлгэн өгч шаардлагатай бүх материал сэлбгийг нийлүүлж хамтран ажиллая гэсэн гэрээ байгуулжээ. Тэгээ манайх бол цагаан чулуут багийн энерги компаниг хүлээлгэн зөвлөлт өгөхөөр төлөвлөд ажиллаж байгаа. Мөн Говьлогийн тойрог зам байгаа. 15-р сургуулийн уртлын зам 2. Энэ болохоор 2013 онд PCF гэж компани Улаанбаатарын компани хийж гүйцэтгэж тухайн комисс ажиллаад комиссэр гэрэлтүүлүүд нь ажиллаагүй. Эрдэнэ тусын сэтгүүлч очсон манай ерөнхий инженер мөн өрөө даалгавар өгсөн болож өрөө даалгавар биелүүлээгүй өдөртөл ингээд сурч хэмээгүй. Одоо хүртэл ийм чиглэлтэй байгаа. 15-р сургуулийн уртлын замыг бид нэр өөрсдөө явж шалгалт хийж үзсэн. 18 шамбай 18 гэрэлтүүлэг байдгаас 7 газар кабель гимтэлтэй. Тэгээд гэрэлтүүлэгийн толгоонууд нь ахиж асуу боломжгүй болсон байгаа учраас бид нэр тэр тухайн замыг эх 18 оны 19 оныг төлөвлөгөөнд оруулаад засвар үйлчилгээ хийхээр бэлтгэл ажил хийгдэж байж байгаа. Яг энерги компани маань сэлбэрийн нийлүүлэл бид нар бол яг төлөвлөгөөнд ороод графикт оруулаад яг нэг баг тэр бид нар нэг 14 оног тий Хуанли 14 оны засвар үйлчилгээ хийгдэж нэг баг тэр одоо дөрөн баг мөн үлдсэн байна. Дөрөн багийнхан дараа бол угаасаа энэ цагаанчлууд баг руу орох бах. Тэрнээс өмнө сэлбэрийн материалын нийлүүлэл тэрнээс өмнө төлөвлөгөөнийхөө дундруу оруулаад ер нь цагаанчлууд баг руу орох боломжтой байна. Харин хүн хүчний тухайд нэгэн зэрэг хоёр хүний бүрэлдэхүүнтэйгээр хоёр хэсэг өөр өөр багуудад хотын төвд хоёр хүн офис дээрээ нэг хүн багуудаас ирсэн асахгүй байгаа гэрлүүдийг засах гээд нийтдээ хоёр машин 7 хүний бүрэлдэхүүнтэйгээр гэрэлтүүлгийн засварын ажлыг хийж байгааг нь. Мөн нэг гэрэл дотроо 56 ширхэг нүдэн гэрэлтэй. Тэдгээр нь цуваа холболттой байдаг учраас нэг нь л шатчих бол асахгүй болчихдог гэлээ. Тиймээс дотроо хэдэн гэрэл шатснаас шалтгаалаад нэг гэрлийг дээд тал нь 30 минут засварладаг бөгөөд асахгүй байгаа гэрлүүдийг буулгаж авчирсан өдрийн маргааш нь засч дуусаад нөгөөдөр нь буцаан байрлуулдаг юм байна. Өчигдөр Эрдэнэ тус болоод Эрдэнэт булганы дулааны цахилгаан станцын инженерүүд орон сууцны халаалт болон дулааны асуудлаар манай телевизийн асуулт асууж шууд нэвтрүүлэгт оролцсон. Тэгвэл өнөөдөр дулааны цахилгаан станцаас хамаарсан дулааны алдагдал байхгүй гэдгийг албан ёсоор мэдгдлээ. Эрдэнтийн дулааны цахилгаан станцын дулааны шугам сүлжээний холбогдох инженерүүдийн зүгээс орон сууцны айл өрхийн дулаантай холбоотой санал гомдолд цахилгаан станцын зүгээс шалтгаасан зөүлгүй тус байгууллагт хамааралгүй гэдгийг албан ёсоор мэдгдлээ. Ингэхдээ хотын анхны хороолол болох 1-р хороолын ЦТП айл өрх мөн хамгийн сүүлд ашиглалтанд орсон орон сууцны хороолол буюу Евроэко хороолын орон сууцанд өгөгдөж буй дулаанд химжилт цахилгаан станцаас ЦТП-д өгөгдөж байгаа дулааныг химжиж тайлбарлаж ясан юм а. Химжилтэд гадных агаарын температуртай харьцуулж стандарт нормоос тоос 10 градусаар тогтмол илүү дулаан өгч байгаа. Хэрвээ үүнээс илүү нормоор дулаан дамжуулбал байгууллагын хувьд алдагдaltaй ажиллана гэсэн юм а. За энэ дулааныг химждэг багж байгаа тий. За одоо энэ дээр ингээд ингэхээр манайгаас хэд ирж байна вэ? 112. Заагаад хэлсэн. Гэвь бачаа бачаа энэ өгөөсөө өөрөө яа бэ? А биш тийм юм.
За одоо яг энэ ирж байгаа 100 107 байна. Энэ ингээд 107 байна. 106 За ингээд 106 л гэсэн. 105 Ингээд тий 107 гэсэн үг. За буц хуусны температур Одоо буц хуусны температур За энэ 57.6 58.8 гэсэн үг. Тий. За ингээ хоёрдугаар температуртаа харьцуулахаар хэд багс таа. А одоо л 13 градус гадаа байлээ. Яг зүгээр мэдээгээр 13-тай байхад 103 байх хэвээр. Тий энэ одоо 74 байгаач. Энэ 74 градус нөгөө бүх хэрэглэгчийн өх паарн дээр энэ 74 градус очих хэвээр. Жигд очих хэвээр. Хэрвээ энэ ингээд очихгүй байх гэдэг бол тухайн нөгөө шугам хоолоо ямар нэгэн байдлаар хаг усам тогтсон болвол зарим үедээ тэр нь багасч одоо 60 хэд болдго юм тий. Ингээд очино. Энийг бол ерөнхийдөө манай нөгөө энийг хариуцж байгаа ашиглагч байгуул энийхээ горимыг тохируулж явж байгаа юм. Аа ч гэсэн буц хуусны температур чинь болохоор энэ байхгүй юу? Тий. Тэгээ энэ болохоор 69 гарах гэсэн 75 гарч байгаа. Тэгэхээр ингэж байгаа шүү дээ. Би өсгөтөж бас хэлж хэлсэн. Яагаад гэхээр энэ олон жил усан шугам хоолой зээврээд аг усан болоод тэгээд нөгөө дотор системээ угаахгүй байснаас болоод эсэргүүцэлний ихсэд ингээд тэр халаалт нь муудаад байна. Тэгээд үс нэгдүгээр контуртаа зүгээр байна. Ийшээ гараад энэ элеваторын үйлдэлтэй зүгээр байна. Энэ дотор талын систем солих тэр айлуудын фармарын солих тэр ерөнхий стикийн солих ийм л ажил байгаа байхгүй юу? Юу нь бол гэхдээ энэс ийш хийх нь манай Эрдэнэ тус хариуц шийдэх хэрэгтэй. Манайх бол ер нь айл өрхүүдийн парныхан өөр одоо дотоод асуудал эсвэл шугамын асуудлыг Эрдэнэ тус одоо ер нь бол ерөнхийд нь одоо хариуцах хэвээр. А бүх мэдээллийн ч гэсэн хангаж явах хэвээр гэсэн үг үү? За хэмжилтээр 1-р хорооллын ЦТБ-гээс хэрэглэгчд рүү дамжуулж байгаа дулаан хэвэн бөгөөд айл өрхүүдэд ирэх дулаан 10 градусаар бага байсан. Үүнийг ашиглагч байгууллагын шугам хоолой, за эсвэл айл өрхүүдийн олон жил ашиглагдсан парны хаг зэв, орон сууцнд дур мэдэн өргөтгөл гаргасан байдал нөлөөлж болно гэж тайлбарласан юм а. За одоо яг 1-5 дугаар байр тийм байх чинь. 1-5 дугаар байранд та айлд орж ирсэн хэмжилт хийж гэн. Одоо энэ айлд яг ямар байх хэвээр вэ? Олон тэр ЦТП дээр хэмжилт хийсэн шүү дээ. Хэд өгж явах хэвээр вэ? За нөгөө төрөүний өх шугам дээр чинь 74 байсан шүү дээ. Тэрүүгээрээ байгаа буцах шугам бол төрөө 43 тавч лөө. Тийм 43 байх хэвээр гэсэн үг. Өх шугам чинь 70 гарч ирсэн шүү дээ. Тэгээ энэ чинь нөгөө шугамны өөрийнх нь урт нь хэр хол вэ? Энэ өх шугам чинь өөрөө хэр хол явагдаж чинь тий. Тэрнээсээ шалтгаалаад нэг 60-аас 70-ийн хооронд л байх хэвээр. Хүрхгүй. Одоо бол энэ нэг 50 градустай гэдэг чинь 10 градус дутуу явж байна л гэсэн. Одоо энэ 63 зааж байгаач. Энэхийн нөгөө гарч байгаа температур чинь бол энэ. За энэ нэг саяны төрийн нөгөө үйтэй ажиллах нь 64. Энэ тэгэхээр бас л өх тал л явж. 3 муур дээр тавьчихлаа. 6 утлаа. Юу гэж байна? Бас хажуулагч чинь 3 муур дээр тавиад зарим үед өдрийн цагаар хааж. 66. Нөгөө талаас айл өрхүүд дур мэдэн өргөтгөл гаргасан ч өөрсдөө халаалтын асуудлыг шийдвэрлэх боломжгүй бөгөөд үүнд Эрдэнэ тусын инженер техник ажилчид оролцоотой гэсэн юм. За эндээс харахад эцэстээ халаалт хангалттай биш байгаа нь иргэд стандартаас илүү өгч байсан дулаанд дасал болсон нь. За эсвэл парны насжилт угааж арчих арчилгаа тортолгоо хийгээгүй гэдгээрээ иргэд буруутан болж явах шиг байна. Ямартай ч Эрдэнтийн дулааны цахилгаан станц халаалтын алдагдлалд хамааралгүй гэдгээ хэмжилт хийн харуулж цаашид хотын дулааны шугамын шинжилгээ хийх. За мэрэгжлийн байгууллагын айл өрхүүдэд зуны өлтрөлт шугамынхан хаг зэвийг угааж арчих заавар зөвлөгөөг өгч байх шаардлагатай гэсэн юм а. Манай аймагт 4000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдгаас 90 гаруй хувь нь насанд хүрэгчд байдаг. Гэтэл эдгээр иргэдээс хідэн хөдөлмөрийн насны, хідэн хөдөлмөр эрхлэх чадвартай, хідэн хөдөлмөр эрхэлж байгаа талаар ямар ч тооцоо судалгаа байхгүй байна. Статистикийн судалгаанаас үзэхэд Монгол улсад нийт хүн амын 4% нь буюу 100 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг.
Үүнээс хөдөлмөрийн насны 90,000 орчим хүн байгаа юм. Гэтэл ердөө 19.2% нь ажлын байраар хангагдаж байна. Монгол улсын хөдөлмөрийн тухай хуульд заснаар 25 буюу түүнээс дээш ажилтнтай байгууллага ажиллах хүчнийхээ 4% багахгүй хувьд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажиллуулах ёстой гэж заасан байдаг. Гэсэн хэдий ч уг хуулийн заалт хангалттай хэрэгжиж чадахгүй байгаа юм. Манай аймгийн хувьд 4,115 хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг. Тэдний 92% нь насанд хүрэгчд байгаа. Гэтэл эдгээр иргэдийн хідэн хөдөлмөрийн насны хідэн хөдөлмөр эрхлэх чадвартай, хідэн хөдөлмөр эрхэлж байгаа талаар ямар ч бүртгэл судалгаа хийгддэггүй. Албан байгууллага үйлчилгээний газруудын дийлэнх нь тэргэнцэртэй иргэдэд зориулсан налуу шат байдаггүй, байсан ч стандартын дагуу хийгддэггүй гэд асуудлууд байсаар байдаг. Үүнээс үзэхэд манай аймагт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал орхигддог нь харагдаж байгаа юм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үйлчлүүлэг хэрхийг хангах чиглэлээр орчин нөхцөл, зам талбай, үйлчилгээний зал, өрөө тасалгааны тааз, гэрэлтүүлэг, тоног төхөөрөмжийн гадаргуу, иргэдэд үйлчлэх цонхны тэмдэг тэмдэглэгээ зэргийг стандартын дагуу хийж байршуулах шаардлагатай байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хангах, тэдний нийгмийн оролцоо өтөхийг нэмэгдүүлэх зорилгоор төрийн байгууллагуудаас дорвитой арга хэмжээ авдаггүй. Цаашлбал бол орон даяар төрийн болон төсвийн байгууллагын дөнгөж 38% нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг зохих оронтоонд ажиллаулж байна. Боловсрол эрүүл мэндийн салбарын байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авдаггүй мөртлөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сандарч мөнгө төлдөггүй. Яагаад ингэдэг шалтгаанаа өндөр дээд мэрэгжилттэй хүмүүсийг авч ажиллаулдаг төсөвт мөнгө тусгагдаагүй учраас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд мөнгө төвлөрүүлдэггүй гэдэг. Энэ бол зүгээр л шалтгаан. Түүнээс биш, засгийн газрын тогтоолоор үндсэн хуульд бүгдийг нь заагаад өгчихсөн байд. Хуулийн дагуу байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажиллуулах ёстой. Ингэж ажиллуулаагүй нөхцөлд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд мөнгө төвлөрүүлэх ёстой байдаг. Гэтэл өнөөдрийг хүртэл энэ хууль бүрэн хэрэгжихгүй байна. Улсын хэмжээнд 84,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажилгүй байсаар байгаа юм. Эдгээр иргэдийг ажлын байраар хангах тал дээр төрөөс дорвитой ажил хийдэггүй. Аж ахуй нэгж байгууллагууд ч хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилд авахаас татгалздаг нийгмийн тогтолцоо хизээ арилж, хизээ хөдөлмөрийн тухай хуульд бүрэн утгаараа хэрэгжиж, хизээ эдгээр иргэд хөдөлмөр эрхлэх хэрэгээ эдлэх боломжтой болох вэ гэсэн асуудал тодорхойгүй хിവэр байсаар байна. Манай аймагт өнгөрсөн оны мөн үед цагаагаар хуйтан засан бүрхүүлтэй байсан. Тэгвэл энэ онд өвөл оройтож 12 дугаар сарыг засан бүрхүүлгүй өгтөх нэ. Учир нь 11-р сарын сүүлээр багахан хэмжээний цас орох төлөвтэй байгааг Улс цагуур орчны шинжилгээний газраас мэдээлж байна. Энэ сарын 23-ны өдрөөс 12-р сарын 1-ний хүртэлх 7 өдрийн урьдчилсан төлөв гарчээ. Тус төлөвөр 11 сарын 25-наас 26-нд шилжигшүүн баг зэргийн цас орох бөгөөд ихэнх хугацаанд салхи 4-с 9 м/сек цас орох үеэр төр зур ширүүлсэн гинэ. За мөн маргааш буюу 23-ны өдөр 2-оос 7 градус хүйтэн, шөнөө 14-оос 19 градус хүртэл хүтэрнэ. Мөн 24-өөс 25-ны өдрүүдэд хүйтэн ирч баг зэрэг сулрч, за энэ үеэр шөнөө 10-оос 15 градус, өдөртөө 2-оос 3 градус хүйтэн байх гинэ. 26-наас хүйтний ирч бага зэрэг чангарч шөнөө 18-аас 23 градус хүйтэн, өдөртөө 7-оос 12 градус хүйтэн, 29-наас хүйтний ирч бага зэрэг суларч шөнөө 13-аас 18 градус хүйтэн, өдөртөө тгээс 5 градус хүйтэн байхаар байна. Энхүү энэ сарыг дуустал хүйтний ирч хасах 20 градусаас дээш градус хүрэхгүй ба за баг зэргийн цас буюу тэг 1.2-аас 2 мм хүртэлх цас орно гэдгийг за холбогдох албанаас мэдээлж байна. Өдөртөө оргилцог мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрж байна. 7 хоног бүрийн пүрүү гарагт танд хүргэж байдаг чөлөөт микрофон хэлхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ 7 хоногийнхоо чөлөөт микрофоноор бид сүүлийн үед Эрдэнэт хотод маань дан ялангуяа мэдрэгдээд байгаа утааны талаар за нийт иргэдийнхээ дунд чөлөөт микрофоныг аяллаа. Ер нь утаа ихтэй шүү дээ. Ер нь ойрцоо их шүү дээ. Эрдэнэтийн утааны талаар өмнөгийн савыг нэмгээд байгаа л гэж боддог шүү дээ. За ер нь утаа бол их байна шүү дээ. Улаанбаатараас ялгадах юмгүй. За утаанаас гадна одоо энэ урт цагны нүгэр явахаар энэ дан тамигтэлт гэж ярьдаг шүү дээ. За одоо энэ юу гэсэн тамигтдаад одоо утааны хайж гарч одоо маш хэцүү шүү дээ. Аюулын ханганд ороод байна шүү дээ. Энэ тамигтдаг болсод одоо боломжгүй энэ цагдаагийнхан одоо энэ
ерөн сурвалжлагчид за тэгэл энэ бүх улсууд энэ дээр маш их санаа анхаарал тавьмаар байна. Автомашин гэр оруулахын тэлэлт нь багасч юм бол арай асуудал багасан юм болол гэж бодож та. Хэцүү хүндэл байдалтай байдаг шүү дээ одоо. Хөгж явахтууд маань тэнд байдаг болохоор айгүй хүндэлтэй. Тэгээ одоо яах вэ? Арга хэмжээ авлаа гэл одоо авсан юм байхгүй юм шиг байна шүү дээ. Эксэж байгаа, эксэж байгаа. Мэдрэгж байгаа шүү дээ. Одоо энэ байр маань 7 мөнгө орж өнөртөг болсон шүү дээ. Цогмогийн 7 мөнгө 6 мөнгө хэрэг лээ гэж. Ер нь эксэж байгаа шүү дээ. Эрдэнэ төл ер нь гайгүй шүү дээ. Хотлох хэсэг. Энд бол утаа матаа нь ерөнхийдөө гайгүй шүү дээ. Салхитай болгаагүй салхикгүй бол их байна. Бүр улам их болж шүү дээ. Шөн зүүр 3 цагаар 3-аас хойш арай шахан шингэрж байна. 3 болтол бүр айхтар харамхгүйч. Утаа бол үүндээ аимшиг юм болж. Одоо ерөөсөө хагаццаал ерөөсөө хагаццахгүй хүн чалах том юм байгаа юм чинь бяцхан хүмүүсд бол маш хэцүү байгаа шүү дээ. За тэгээд Эрдэнэ төл 3 дугаарт энэ машаа маш их болж байна. Энэ машааны утаа за дээрэс нь гэр хорооллоо буруу байрлуулсан. Нэр хоолын утаа. За тэгээ дээрэс энэ цагаан тоос гэж ярьдаг шүү дээ. Энэ одоо ерөөсөө тэгээ дээрэс нь тамхит татж байгаа улсуудын дан тамхитлт. Энэ бүгдээс одоо маш их хэцүү юм болж байна да. Утаа бүр аваа манай 6 зэдгийг. Тон айхтар болж шүү дээ. Одоо Улаанбаатар хотч болох гэж шүү дээ. Миний нэр жоохон нэмэгчил байж таагүй. Яаруу явна. Утаа нэмэгдээд байна. Ер нь мэдгэж байгаа л да. Тэ. Одоо тэгээд нүүрсөд үлж байгаа л тийг алт очлоо шүү дээ. Тийм биз дээ. Тэ ер нь юу хийгээсэй гэж бодсон. Дэд үзтэй сайжруулах бах та өөр яах вэ? Гэр ороол руу шугамаа татаад тэгэл дэд үзтэй сайжруулаад станцаа өгшин шатлыг нэмэл дэд үзтэй асуудлыг сайн сайжруулах утаанаас алах бах. Одоо тэгэл нүүрсний талыг л багсгал тал байх шүү дээ. Хөшөөдөө тийм. Ер нь аюулын хангалт дэгдээд байна шүү дээ. Энэ нь дэр одоо ер нь толготой бүгд нь л ажиллах хэрэгтэй юм даа. Аа энэ сургуулж гахсан дэх баярлалаа. Бидний амьдралд санаж дурсах аз жаргалтай акшин их байдаг. Аз жаргал бэлгэлсэн алтрай бицхан үрээ хүлээж байх жаргалтай өдр хоногод мөнгөний хариг гэрчлэх хормын өдр. Хөдгөө эрдмийн далаагаар аялснаа дурсан санах мөнгөн хонхны баяр. Амжилт бүхнийг хамтдаа бүтээлцдэг хамт олон жаргалтай цовдонтай баяр гонгийн альч үед дэрэгд байж түшиг тулгуур болсон. Хайртай хүмүүс найз нөхөд энэ бүх хүмүүс бидний дурсамжтай мөнхөд байсаар байдаг. Таны энэ дурсамж бүрт хамгийн найдан оршин байдаг эрхэм хүмүүсийн бүх төрлийн гэрэл зургийг бид уран сайхнаар болгох болно. Эрдэнэ хотны шинээр нэгдсэн Макс гэрэл зургийн студид нь жирэмсний зураг, амт хамт олны зураг болон өрх тусгаарлаж гал холомтой бадраах гэж байгаа хосуудтай зориулж хормын баг зөвшөлгийг танд саналлуулгаж байна. Хормын хийхэр төлөвлөсөн эрхэм хосууд та бүхэн хормын баг зөвшөлгийг сонгосноор студийн уран сайхны зураг, хормын үйл ажиллагааны бичлэг, хормын үйл ажиллагааны гэрэл зураг, хосуудын дурсамжит видео танилцуулгатай болох боломжтой юм. Мөн бид зургийн чанартаа илүү анхаарч бүх зургнуудтай хамгаалалтын хуулга нааж өгөхөөс гадна таны угаалгасан зургнуудыг файлаар хуулж өгөх болно. Та манай студиэс зөвхөн зурга угаалгаад гаргалгүй зургандаа тохирсон жаз нэр амнуудыг сонгох боломжтой. Бид таны гэрэл зургийг тав тухтай тохлох орчинд таны хүссэн өнгө загвар хэм маягаар буулгах болно. Та биднийг зарим өгдөлөөрөө бид таны дурсамжийг хамгийн сайхнаар мөнхлөе. Хүний амьдралын хамгийн дурсамжтай агшин ой ухаанаас мартагдахч гэрэл зурганд тодоос тод үлддэг. Манай хаяг Номинтвизийн байр Макс гэрэл зургийн студ Цахиалаг өнгөн хотоос 7577 7177. Чухлыг шударгаар шуурхай өргөн нуратай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цагаан агаарын мэдээллийг хүлээн авна.